Сайн бацгаана өрх юм үзэгчдээ S-Bentley-ийнхаа өнөөдрийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгээд сайхан цастай өдрийн мэндийг хүргэе. Өвөл цаг аль хэдийн айлчлан иржээ. Тэгээд энэ сайхан өдөр Хүүхдийн сонсож шууд нэвтрүүлэг маань та бүхэндээ шинэхэн дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. Бид 7 хоног бүр хүүхдийн мэрэгжлийн салбарын эмч нарыг өрн оролцуулж та бүхэндээ урьдчилан сэргийлэх зорилгоор зөвлөгөө мэдээлэл хүрэхийг зордгоо. Тэгэхээр бид өнөөдрийнхөө дугаарыг бас яг энэ цаг үетэйгээ холбоотой энэ сэдвийг сонгож авсан байгаа. Тэгээд амьсгалын замын зочмог халдвар томоо цэст өвчний талаар өнөөдөр та бүхэндээ ярьж бас зөвлөгөө мэдээллийг манай өнөөдөр өргөдөж орж байгаа эмч нар маань зөвлөгөөд маань хүргэх болно. Тэгэхээр мөн та бүхэн маань SBN TV-гээр яг одоо шуудаар үзэж байгаа бол 1919 гэсэн тусгай дугаарыг утсанд холбогдоод өнөөдрийн манай эмчээс асуултаа асуух боломжтой байгаа. Мөн лайваар үзэж байгаа үзэгчтэй бид бас нэвтрүүлэгтэй холбогдох боломжийг олгодог. Ингээд хөтлөгч лавгандралтай холбогдъё. За баярлалаа үзэгчдээ энэ өдрийн мэнийг хүргэе. Хүүхдийн сонсож байна шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар амьсгалын замын зочмог халдвар болон томоо тус өвчний талаар ярилцгаална. Хэрэв үзэгчтэй манай эмчээс асуух асуулт байвал шууд эфир утас болох 1919 цацлаа залган асуулт асуух боломжтой. Хэрэг та яг одоо онлайнаар буюу SBN TV пэйж хуудас дээр явагдаж би лайваар үзэж байгаа тохиолдолд комментээр асуултаа ирүүлэх боломжтой. За мөн дээрээс нь хүүхдийн улирал эхлэлтэндээ холбогдуулаад үзэгчтэйнд болон хүүхдүүдэд бүгдэнд нь ханиадны өвчний асуудал гарч ирдэг. Үүнтэй холбогдуулаад манай өнөөдрийн нэвтрүүлгээр Химлай брэндийн Кофлет болон Яков гэсэн хоёр бүтээгдэхүүн маань хамтарч ажиллаж байна. За товч танилцуулахад Яков болон Кофлет хоёр бүтээгдэхүүн маань хоёулаа амьсгалын замын өвчнөд холбогдуулаад ханиадны өвчний эм бэлтгэл байгаа. Энэ хоёр өвчин нь болохоор энэ хоёр бэлтгэл нь чихний найрлаггүй болон харшлын гаралтай ханиалга, бронхит, за мөн дээрээс нь хуурай сэргэнүүлсэн ханиад гэх мэтчлэн ханиадны ямар ч өвчнийг эдгэх боломжтой. За Яков бүтээгдэхүүн маань чихний найрлаггүй болон Кофлет бүтээгдэхүүн маань цөгийн балтай гэдгээр онцлогтой байгаа. За мөн дээрээс нь 6 сараас эхлээд бүх насны хүмүүс хэрэглэгч болохоор онцлогтой байгаа юм аа. За хөтлөгч лавгандралтай баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн сэдвтэйгээ холбоотойгоор бид үзэгч та бүхэндээ бас бага хэмжээний мэдээлэл хүргэхээр бэлдсэн байгаа. Ингээд энэхүү мэдээллийг та бүхэндээ хүргээд өнөөдрийнхөө эмчтэй та бүхэндээ бас хэрэгцээтэй маш чухал сэдвээр ярилцаж зөвлөгөө мэдээллийг хүргэх болно. Хүүхдийн сэрүүний улирал эхлэнгүүтэл ээж аавуудын санааг зовоодаг асуудал бол хүүхдийн хоолой өвдөх юм. Энэ үед хүүхдийн бие тавгуурхиж, хоолндоо муудаж, халуурах гээд олон шинж тэмдгүүд илэрдэг. 2-4 насныхын хамгийн их ханиад томуугаар өвчлөдөг байна. Даарснаар ханиадтай хүнээс болон аяга тавг, халбаг, тоглоом гээд ахын замаар халдвар дамжин өвчлөл эхэлдэг байна. Вирус болон бусад нянгаас үүдэлтэйгээр ангины шинж тэмдэг нь өөрөөр байдаг. Өндөр халуурах, хоолой өвдөх, гүйсэн булчирхаа улаах гэд нийтлэг шинж тэмдэг илэрдэг бөгөөд мөн залхихад хөндөөрлөж өвддгөөс хүүхэд хоол унднаас татгалзаж биеийн сулардаг байна. Хүүхдийн хоолой өвдсөн үед хүндрэхээс нь өмнө заавал эмчэд үзүүлж дараах эмчилгээнээс хүүхдэд тохирохыг сонгох хэрэгтэй. Үүнд эмийн эмчилгээ, шинж тэмдгийн эмчилгээ, өрөвслийн эсрэг, ханиалга намдаа, харшлын эсрэг, цэр шингэлэх, дархлаа дэмжих, халуун бууруулах, эмийн бус эмчилгээ тус орно. Хоолойн өвдөлтийг тоолгүй хөндрүүлснээр олон өвчний суурь болдог. Тухайлбал гүйсэн булчирхаан өрөвсөл нь зүрх судасны системтэй холбоотой зүрхний булчингийн өрөвсөл, үе мөчний талаас ревматизм буюу хэрэг өвчин, бөөрийн талаас бөөрийн өрөвсөл зэрэг хүндрэлүүд үүсгэх аюултай. Түүнээс гадна гүйсэн булчирхаад эдээ буглаа үүсгэснээр хүнд хэлбэрээр өвдсөн үед цус бохирдол үүсгэх аюултай байдаг. За S-Bentley-ийнхаа өнөөдрийн хүүхдийн сонсож шууд нэвтрүүлэгтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр бид та бүхэндээ зориулаад амьсгалын замын зочмог халдвар томоо тус өвчний тухай зөвлөгөө, урьдчилан сэргийлэх мэдээллийг та бүхэндээ хүргэхийг зорьсон байгаа. Тэгэд өнөөдрийн маань нэвтрүүлгийнхаа зочдыг та бүхэндээ танилцуулъя. Гэгээн ар үр эмнэлгийн хүүхдийн уушигны их эмч Балжин эмч маань өргөд ирсэн байгаа маа. Энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За мөн өнөөдрийн манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа Захиур төмөр компани манай брэнд менежер Даваа цэцэг маань хөрөлцөн ирсэн. Энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр яг хүүтэн сэрүүний улирал болоод ирэхээр яг амьсгалын замын өвчлүүд маань их эсдэг. За хүүхдүүд маань ханаа төрдөг, хоолой өвддөг гэд маш асуудлууд ихсдэг шүү дээ. Магадгүй одоо яг эмчтэр маань яг энэ төрлийн асуудлаар хүүхдүүд маань маш их очиж байгаа ах гэж бодож байна. Тэгэхээр ер нь яг урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээллийг хүргэж байхдаа хоёул яг энэ сэдвээ эхлээд яриа. Ер нь яг амьсгалын
замын зочмог халдвар томоос төс өвчин гэж яг юуг хэлдгийг энэ ойлголтод одоо яг юу багтдгийг бол ерөнхий мэдээллийг хэлээд өгөөч. За. Ер нь томоо төс өвчин гэдэг нь сүүлийн 10 хоногт 38 хэм буюу түүнээс дээш өндөр халуурах, ханиалгах, эмнэлэг зүүн ийм шинж тэмдгүүдээр илэрч байгаа өвчнийг томоо төс өвчин гэж нэрлэдэг. За томоо төс өвчөнд бол олон төрлийн өвчин бас олон төрлийн үүсгэгч бас нөлөөлдөг. Амьсгалын замын цочмог халдвар гэдэг бол ерөнхий нэр томьёо. Үүнд амьсгалын замын цочмог халдвар дотроо томоо өвчин өөрөө хамаардаг, томоо төс өвчин хамаарна, хоолой залгуурын өрөвсөл, төвөнхийн өрөвсөл гэх мэт олон төрлийн өвчнүүд багтаж авд юм аа. За тэгэхээр энэ олон төрөл гэд ярихаар мэдээж тус нь бас тодорхой хэмжээний мэдээллүүдийг бас өхөн зүйтэй ах. Хамгийн ихний төрөнд хоолой өвдөлтийн талаар асууя л да. Тэгэхээр мэдээж бид нар бол за даарснаас болоод хоолой өвдчихлөө гэдэг ерөнхий ойлголттой байдаг. Гэтэл одоо за даарснаас болоод хоолой маань өвдөн, халуурна, бие сулрна. Дээрэс нь одоо ингээд бараг ус залгихад хүртэл хоолой маань маш хөндөрлөдөг шүү дээ. Ер нь хоолойны яг энэ одоо өвдөх шалтгаан ганцхан даарахаас болж өөр ямар шалтгаан байна. Дээрээс нь энэхүү бид нар бас нэг тоодохгүй шүү дээ. За хоолой өвчлөө тэгж байгаагүй болчих واخ гэдэг энэ үйл явц нь ямар байдгийг хүндрүүл яадаг юм бол. За хоолойн өвдөлт гэдгийг монголчууд бол ангин гэж сайн мэддэг. Гэхдээ хоолойн өвдөлт бол үүсгэгч нь бас өөр байдаг. Нэгдүгээрт бидний яриад байгаа томоо төс өвчний шалтгаантайгаар хоолой зэлгүүр улааж өрөвсөж өвдөх бас шалтгаан байна. Дараагийн дугаарт яг хоолой бие дааж өвдөх. Хоолой бие даасан өвдөлт бас байна. Тийм тустай. За ерөнхийдөө хоолой өвдөлт бол нянгийн гаралтай, вирусын гаралтай гэд үүсгэгчээрээ ангилагдаад явцдаг. За манайхан бол хоолой өвдчлөө. За нэг жоохон хөлөө халуусан дурчээ. Одоо тийм ч явсан, лэм ч явсанлаар зайлчээ. Тэгэл болоо гэд бодоод яваад байдаг. Ингэж бас болохгүй. Яагаад гэвэл энэ хоолой залгуур гэдэг бол маш их цусны суцаар баялаг. Дээрээс нь хүний дархлааны хэрэгтэй учраас бидний одоо ингээд миний жишээ нь ингээд яриад сууж байхад өчнөн төрлийн ням бактери агаараар дамжаад орж ил байгаа. Энэ ням бактерийг хамгийн түрүүнд барьж шүүж энд нь устгаж өгөө хийдэг юм бол энэ бидний яриад байгаа хоолойн мах буюу гүйлсэн болчирхаа гэдэг одоо гүйлсэн болчирхаа гэдэг эрхтэнд өвөрмөц тийм хамгаалах урвал явагдчихэдэг. За энэ хэрвээ бид нар их ажиллах юм бол ядардагтай адилхан байнгын ийм одоо тийм өвдөд авах юм бол мөн ялгаагүй ядарна. Ядархаар зэрэг цаашаа нөгөө халдвараад дамжуулж эхэлдэг. Би түрүү ярьсан цусны судас маш их элбэгтэй баялаг эрэхтэй учраас цусны судсаараа цаашаа нянгийн урсгал явснаар нөгөө бидний монголчуудын яриад идэг хоолойны ангийн зүрхэнд орчиж гин, үе мөчөнд орчиж гин гэх мэтийн маш одоо хүнд халдваруудыг эрхтнүүдийн өвчлөлийг үүсгэх юм бүрэн боломжтой өвчин. Тэгэхээр сая ярьж байлаа л да хоолойны мах гэх тэгэхээр хүмүүс ингэж ярьдаг ш хоолой өвдөх ингээ хоолойны мах маань ингээд ургаад битүүлцээ ахуулъя гэж яриад байдаг ш. Энэ ер нь тэгэхээр ч одоо нэг тийм зөв ойлголт биш л болоод явчлаа да ягаад гэвэл ч бас дархлааны хэрэгтэй юм байна шүү дээ. Тийм ээ. За тэгэхээр эсвэл мах ахуулах хэрэгтэй ч юм шиг хэрэггүй юм шиг яриад идэг. Гэтэ энд бас тодорхой нөгөө мэргэжлийн хүн тандаад, мэргэжлийн эмчид тандаад яг ахуулах шаардлагатай байна уугүй юу? Насны муу юм уу биш үү? Жилдээ хэдэн удаа давтамжтай өвдөдгийн гэх мэт одоо эдгээр хүчин зүйлүүдээс шалтгаалаад ахуулах шаардлагатай бол ахуулна, үгүй бол ахуулах шаардлагагүй. Шаардлагагүй бол тухайн өвдсөн тухай бүрд яг мэргэжлийн эмчийн зөвлөгөөгөөр эмээ хэрэглээд өвчнгөө намдаагаад эдгэрч иларшаад явах боломжтой. Гэхдээ хоолойны маханд бол ихэвчлэн одоо гүйлсэн болчирхаа урслыг ардуудын яриагаар хоолойны мах гэдэг байгаа шүү дээ. Гүйлсэн болчирхаа урслыг бол цаашаа хүндрүүлэхгүй байх бүрэн боломжтой. Үүнд
чихамар хоолой эмчид нэгдүгээрт хандаж заавал зөвлөгөө авч явах хэрэгтэй. Хүүхэд бага насны хүүхдүүд болвол мэрэгжлийн хүүхдийн эмчид хандаж зөвлөгөө авч явах хэрэгтэй. Мэдээж тухайн хүүхэд бүр өөр учраас хүүхэд бүрийг тухайлан үзэж байж ямар заалтаар эмийн эмчилгээ хэрэгтэй байна уу, аль эсвэл мэдцэлийн эмчилгээ хэрэгтэй байна уу гэдгийг ялганд өгөх боломжтой болдог. За тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт бас Сахиур төмөр компанийн брэнд менежер хүрэлцээрсэн байгаа. Тэгэхээр бас өнөөдөр Decaf, Cofflet гэд хоёр бас эмийг бид нар танилцуулна. Тэгэхээр ер нь бол юу гэж асуух вэ гэхээр ер нь бол ингээд хоолой өвдөх, ханиалганд ээжүүд, аавууд маань ингээд хүүхдтэй янз бүрийн эмийг сонгож जैन. Тэгээд бид нараас өмнөх дугаартаа хүүхдийн эмийн зөв зохистой хэрэглээ гэдгээр бас ярилцсан. Тэгэхээр ер нь за антибиотикийг мэдээж тодорхой хэмжээнд эмчийн заавраар өгөх нь бол зөв. Гэхдээ ямар антибиотик сонгох вэ? Ямар найрлагатай, яаж өгөх вэ гэд тэртлийн мэдлэг боловсрал ч юм уу эм сонголт гэдэг зүйл ээж аавуудад маш чухал боловсролын нэг юм байна гэдэг ойлголтыг тэндээс авсан л да. Тэгэхээр мэдээж хямлаыг бол манай хэрэглэгчид бас маш сайн мэддэг болсон байх гэж бодож байна. Яагаад гэвэл бас тодорхой хэмжээнд бас бүсгүйчүүд маань ч юм уу ээж аав нар маань мэдээд байдаг. Тэгэхээр энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч гэж босмоор байна. За манай хямлаа бүтээгдэхүүнүүдийн талаар бол манай монголчууд бол маш сайн мэддэг. За тэр дундаа манай бүтээгдэхүүнүүд бүгд 100% байгалийн гаралтай буюу 100% ургамлын найрлагатай байдаг. За ингэснээрээ бол ямар нэгэн гаш нөлөө байхгүй. За тухайн хүний биед бол маш сайн байгалийн гаралтай бүтээгдэхүүн, ургамлын найрлагатай бүтээгдэхүүн бол маш сайн шимэгдэж үйлдэл үзүүлдэг. За тэгээ удаан хугацаагаар хэрэглэсэн тохиолдолд ямар нэгэн гаш нөлөө илэрдэггүй их даваа талтай. За та хоёрын маань түрүү ярьжсэн хоолой өвдөлт гэж ярьж байгаа сэдв дээр уялдуулаад манай Cofflet гэдэг энэ бүтээгдэхүүн бол өнөөдөр ирсэн байгаа. За энэ Cofflet бүтээгдэхүүн маань бол өөрөө 100% ургамлын найрлагатай. За тэр дундаа зөвгийн бол найрлагынх нь бол нэлээ их хувийг эзэлдэг. Ялангуяа энэ сиропууд дотор нь бол 25% эзэлдэг. За өвдөлт нь болохоор 126 мг-ыг агуулдгаараа бас даваа талтай байдаг. За тэгээд зөвгийн бал маань өөрөө бол яг өрөвслийг маш сайн намдаадаг. За тэрнээсээ гадна цэртэй ханиалгаж байгаа үед бол цэрийг хохлох шингэлэг хөдөл илүү сайн үзүүлдэг ийм бүтээгдэхүүн байна. За мөн яг хоолой өвдөлтийн өрөвслийн нөгөө завирууд юм залгихад өвддөг тий хүндөрөлдөг тэдгээр завируудыг намдаах үйлдэлтэй эмийн ургамлууд бас агуулсан байдаг. За тэгээд насанд хүрэгчид бол нэг ширхгээр өдөрт 3-4 удаа. За 2-оос дээш насны хүүхдүүд бол хэрэглэх залттай байдаг. Яагаад гэж байгаа юм бэ гэхээр энэ үрэл нь бол 2-оос доош насныханд бол хахах эрсдэлтэй байдаг. Тийм учраас шингэнийн санал болгодог. Ханиа томооны ялангуяа нөгөө ханиа томооны завир ихтэй байгаа цэртэй ханиалгаж байгаа үед бол манайх сиропын илүү санал болгоод яг хоолой өвдөлттэй залгуурын өрөвсөлтэй байгаа үед бол хүлхэмлийн бид нар санал болгож хэрэглүүлдэг юм аа. Тэгэхээр бага насны хүүхдүүд төхөд нөгөө амт их чухал байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр амтны хувьд ямар вэ? Үрэл нь бол их гоё амттай. Сүүлд манай монголчууд бол нэлээд сайн мэддэг ногоон үрэл байдаг тий. Тэгээ түрүүнд дэлгэцэн дээр бас зураг нь харагдчихсан. Сүүл шинжлэгдээд энэ цагаан гаатай жүржтэй таны барьсан байгаа нимбэгтэй гэдэг ийм 3 хэлбэртэй ирсэн. За тэгээд амтны хувьд бол их гоё амттай. Тэгээ ер нь бол ээжүүдэд ч юм уу хүүхдтэй эм өгөхөд бол амт айгүй чухал болоод байгаа шүү дээ. Манай ээж ер нь бол жоохон гашуун байг болохоор бас нилээн бас нэг юм болж иж өгөх гээд амттай бол хүүхэд өөрөө ирээд би эмээ уумаар байна. Эм уух цаг болцсон байна. Ингээ баг ойр уух гээд тэгээд байдаг болохоор яг амтын айгүй сонирхолтой. Айгүй гоё амт. Яг энэ нимбэгнийхээ амтаар, жүржнийхээ амтаар, цагаан ганыхаа амтаар амтдаг. Тэгээд насанд хүрэгчдийг ингээд ажиглаад хахад насанд хүрэгчдийн цагаан гаатайд нь их дуртай. Хүүхдүүд болоод ирэнгүүт үржтэйг нь юм эсвэл нимбэгтэйг нь хийддэг. Манай хүүхэд одоо чинь дөнгөж 2 гарантай. Тэгсэн мөртлөө жүржтэйд нь их дуртай хэрэглээд идэг. Хүүхдүүдийн бас амт өнгөөр их ялгаад байдаг шүү дээ. За хамгийн ихний үзэгч маань холбогдож шиг гурлаа үзэгчтэйг холбогдчихъя. Байна уу? За өдрийн мэнд төргийн шууд нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Байна уу? Алло. Байна өдрийн мэнд төргийн шууд нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. За. Я хоолой махтай мэдин энэ хоёр таад өгчих. Энэ сайн бол. Хэдэн настай? За хэдэн настай хүн бэ та? 20. За баярлалаа.
За хүүхдийн эмчт маань анх удаа том хүмүүс холбогдож байгаа шиг байна. Хоолойн эмч яалтчгүй нөгөө нэг бага насных гэлтгөө бүх насныхныг л зовоод сая жишээлээ би нэг хэд хоногийн өмнөөс л хоолой өвдөл өдөж байгаад ирсэн. За хоолойны өвдөлтөнд зөвхөн үүсгэгчээс гадна нөлөөлөх хүчин зүйл байдаг. Монгол орн бол цаг агарын эрс дэрс уур амьсгалтай учраас одоо ялангуяа ийм хүүтний үйлрэл шилжих намрын цаг, хаврын цагт илүү хөвчлэн бас даарч өрсөнтэй холбоотойгоор өвдөн. Тэрнтэй холбоотой өвдөлт байна. Энэ хүний хувьд бол жилд 2-3 удаа өвддөг гэж юм тийм. Өвдөхдөө бол улааж өвдөд байна уу, эдэлж өвдөд байна уу гэдэг бол маш чухал. 25 настай гэсэн нь 20 гарсан тий 27 настай гэдэг бол жилдээ 3 удаа өвдөд байвал ер нь ахуулах заалттай л болж гин гэсэн үг. Ер нь одоо нөгөө ахуулах хэрэгтэй юм шиг өгөөч юм шиг хүмүүс ирээд идэг гэж ярьсан шүү дээ. Тэрний утга учир нь бол 18 нас хүртэл ихэнхдээ гүйлсэн булчирхай дандаа өсөж хөгжиж явж идэг, хамгаалах үүрэг үйл ажиллагаа нь явагдаж идэг. Гэвтэл жилдээ 3-аас дээш удаа эдэлж улааж өвдөд байх юм бол одоо нөгөө өөрийнхөө үүрэг үйл ажиллагаа гүйцэтгэж чадахгүй өөрөө юм уут толоод үлдчихэж байгаа ингүүлсэн болчихгаа гэдэг юм. Тэр уут болоод үлдсэн юм чин дотроо бидний бие махбод дархлаа гайгүй байгаа үед бол эрүүл юм шиг яваад идэг. Жаахан даарч хүртэл өвдчихэд байна гэдэг бол цаанаа нян агуулад яваад байна, уутлаад яваад байна гэсэн үг. Энийг хадгалаад хийгээд яваад байх шаардлагагүй. Мэргэжлийн эмч тандаад зохиох зөвлөгөөг аваад эмчилгээгээ хийлгэсэн дээр л гэж бодож байна да. За баярлалаа. За дараагийн үзэгчтэй холбогдъё. Байна уу? За өдрийн мэнд төргийн нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Байна уу? Байна. Би тайдс нэг юм асуух юм уу? За та шууд асуултаа асууж олно. Манай хүүхд одоо ой хүрч байгаа 8 доо хүрсэн. За. Тэгээд хоолойн их өвддөг. Нөгөө нэг айгуус тийм юу уусараад анчиот уусараад ингээд сайн бүр бөөгөн зүрсэн. Тэгээд ингээд халуулахгүй шун халуулахгүй зүгээр байгаа мөртлөө дандаа ингээд өрсөн юм чимээж дүүзүүлэхээр улаалттай байна шүү тэгээд идэг. Улаалт нь ерөөсөө авилдгүй энэ ямар очтой. Эдэлжсэн болов? Хоолойн өвдөхтэй эдэлжсэн. Бид нар болохоор өөртөө хавч чадахгүй. Эдэлтэй байна гэж эмч хэлжсэн үү? Дандаа улаалттай гэдэг шиг. эдэлтэй биш дандаа л улаан байна уу? Хоолойн улаан ягаан байна л хэлтий. За баярлалаа. За 1 нас хүрэж байгаа хүүхэд байна шүү дээ. Тэгэхээр ихэнхдээ 1 нас хүрэж байгаа хүүхэд болвол бага насны хүүхдүүд их өвддөг. Бага насны хүүхдүүд их өвддөг. Гэхдээ 1 настай одоо энэ 1 настай хүүхдийн хувьд бол улаалт байна гэдэг бол тухайн ханиад томооны одоо томоо тус төвчин гэдээ яриад байгаа шүү дээ. Энэ ханиад томоо вирусын үүсгэгчтэй байх магадлалтай. Вирусын үүсгэгчтэй байгаа тохиолдолд заавал эдэлдэггүй улааж урсаж өвдөд байдаг. Тэгэхээр ер нь одоо антибиотик хэрэглээгүй сар болсны дараа одоо хөмийн арчтас гэдэг шинжилгээ өгчээж үүсгэгчээ тодруулах шаардлагатай. Байнгын одоо таамаглал таавраар ингэж антибиотик хэрэглэх биш тохирсон шинжилгээг нөгөө тэрэнд одоо мэдрэг антибиотикийг сонгож хэрэглэх нь зүйтэй л гэж хэлье да. Тэгэхээр даад зэрэнгээс бас өргөжлүүлээд асууя л да. Тэгэхээр нөгөө нэг антибиотик хэмжээгээр удаан хэрэглэснээс болоод одоо мөөгөн цөртөг ч юм уу тийм хурцлаханад одоо бага насны хүүхдэд байдаг гэдгийг би саяхнаас л бас мэддэг болсон л да. Тэгэхээр яг энэ саний хүүхдэд жишээлбэл аль нь илүү тохиромжтой, дээрээс нь яг ийм тиймэрхүү шинж тэмдэг хэр яадаг бол ер нь одоо яг ингээд нөгөө эмийг уухад зарим нэг шинж тэмдгийн дорн дарчаа тэгээд үлдээждэг ч юм уу тиймэрхүү байдаг шүү. Тэгэхээр яах хэрэгтэй байдаг юм бол ер нь бол антибиотик эмчилгээнд хэрэглэхдээ 5 болон түүнээс дээш хоног хэрэглэсэн тохиолдолд бол заавал мөөгөнцрийн юм бол заавал авах шаардлагатай байдаг. Тэгэхээр антибиотик бол заавал эмчийн заавар бол хэрэглэх шаардлагатай. За тэгээд сүүлийн үед одоо дэлхийд яагаад ингэж антибиотикийг бид нэр ингэж зөв зохистой хэрэглэх шаардлагатай байна гэж яриад байгаа гол шалтгаан юусоо дэлхийд одоо сүүлийн 10 жилд бол
антибиотик шинээр нээх тохиолдолд харьцангуй бага болсон. Өөрөөр хэлбэл эмчнэр бидний одоо гартаа барих зэвсэг маань бол үнэхээр тоотой болж байна. Дээрээс нь энийг ингээ зөв зохисгүй хэрэглээд авах юм бол нэм бактериуд гэдэг маань маш одоо ухаантай болоод бүх нэм бактери бол олон төрлийн антибиотикд тасалтай болоод ирэнгүүт бид нэр эргээд одоо нэг 20-30 жилийн дараа хэд эмчнэр бид нэр одоо гартаа барих зэвсэггүй нэм бактеритай тулдах чадваргүй боломжтой болчиход байгаа учраас бид нэр яхаа аргагүй антибиотикийг зөв зохистой хэрэглэх боломжтой болж байгаа шаардлага үүсээд байгаамаа гэж хэлмээр байна. За саяны хүний хувьд бол яг эмчийн маань хэлдгээр бол вирусын шалтгаантай одоо хоолой өвдөлтийн үед бол хөвчлэн улаадаг. Тэгэхээр энэ хүний хувьд бол вирус эсрэг эмчилгээ бол илүү хийх шаардлагатай. За тэгээд ой гарантай хүүхд бол заавал эмчтэр очиж үзүүлээд эмчийн завраар эмээ хэрэглээрэй гэж хэлмээр байна. За баярлалаа. Байна. байна. За өдрийн мэнд төргийн нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. За. Энэ манай хүүхдийн амарнаас нь нусгаараа шингэн нусгаараа сар одоо бүр нэгээр ногоон нусгаараа гэсэн юм ханиалтай байна. Энэ ямар шалтгаан вэ? Хэдэн настай хүүхдлээ? 5 настай. За баярлалаа. За ой 5 сартай хүүхэд эцэг эхчүүд сая ярьж байгаагаар одоо цэцэрлэг сургууль эхлээл ханаад хүрсэн байх нь шүү дээ. Сар гарan болж ийн гэдэг чинь. Тэгэхээр ер нь шингэн нусгараа л яваад хахаар буцаагаал цэцэрлэгт нөгөө сургуульд нөгөө л явуулаад байдаг. Тохирсон эмчилгээг ерөөсөө хийдэггүй. Тэгээд сүүлдээ орчинд ороод тэгж байгаа юм гэдэг ч юм уу тийм. Ингээл дас чинь ингээд идэг чинь гэж бодоод идэг. Одоо сүүлдээ бол ногоон ус гараад эхэлж ийн гэж штэ. Ногоон ус гэдэг бол манайхан над дээр л үзүүлж байгаа хүүхдүүд ээж аавууд ингэдэг. Үемчээ шингэн ус гарч байгаад одоо өтгөрөөд ногоорч байгаа, эдгэрч байгаа юм шиг байна гэж дандаа ярьдаг. Гэхдээ ногоон ус гарч ийн гэдэг бол мянгийн бактерийн халдвараар хүндэрч ийн гэсэн үг. Хүндэрч ийн гэсэн үг. Ялангуяа ой 5 сараас хойш настай 20 настай энэ хүүхдүүд цэцэрлэгийн насны хүүхдүүд шүү дээ. Энэ үед нь ногоон усыг гойжуулаад ингэж удаагаад явуулаад ах юм бол энэ хүндрэл юунд яаж нөлөөлдөг вэ гэхээр чих хамартай холбогддог гуурс байдаг. Нарийнхан гуурс байдаг. Энэ гуурс гэдэг нь дотор дундаа нүхтэй юм сууг байх нь шүү дээ, чихтэй холбогддог. Энэ рүүгээ хүндрэл өгдөг. Энэ хамарт байгаа шингэн ногоон усч байна уу, шингэн усч байна уу хөвтөөд амарлаа, өдөрч байлаа. Гэхэд энэ хойшоо чих рүүгээ одоо жишээ нь би хуруугаараа заагаад энэ хамрын нармаас хоошоо ингээд чих рүүгээ ингээд сууг явж идэг бахна шүү дээ. Ингээд холбогдож идэг. Энэ чих рүүгээ ингээд шингэнээ хаяад энэ бидний хэлээд байдаг хингэргэн хальс гэж байдаг тийм ээ. Бидний мэддэг хингэргэн хальсны дотор талаас өрөвсөл үүсгээд дунд чихний өрөвсөл буюу эдээд өрөвсөл буюу нөгөө бидний ярьдаг чихний булаг гэдэг өвчин болж хүндэрдэг. Тийм учраас хамраас нус гоожлаа гэдгийг ногоон нус гарлаа гэдгийг тоохгүй ингэж орхиж болохгүй. Мэргэжлийн чих хамар хоолой эмчид үзүүлээд антибиотик эмчилгээ авах шаардлагатай бол антибиотик эмчилгээг авна. Дээрээс нь сэргээн засах физик эмчилгээний эмчилгээ сонгож хэрэглэх нь илүү ач холбогдолтой. За баярлалаа. Мөн энэ чихний булаг гэдэг өвчин үүсэхээс гадна хамрын цаана бидний сайн мэддэг манайхан гамирет болцсон гэдээ ярьдаг. Энэ гамировын хөндийн өрөвслийг үүсгэснээр нөгөө жинхэнэ гамирет гэдэг өвчин бас үүсч гарч ирдэг юм хүндрэлүүдийг өгдөг учраас бас анхаарах нь зүйтэй гэж хэлье. За тэгэхээр баярлалаа ирхэм үзэгчтэй Хүүхдийн сонсож шууд нэвтрүүлэг маань өнөөдрийнхөө дугаарыг Хималай брэндтэй хамтран та бүхэндээ хүргэж байгаа. Тэгэхээр ханаа томооны одоо уйлрал ирнэ гэж яриад байгаа шүү дээ. Манайхан ч ханаа томоо яг хүүхдүүд манаас ингээд хүрээд ер нь яг 2-4 насны хүүхдүүд яг энэ ханаа томоо хүрэх нь одоо хамгийн хэлбэг байдаг гэсэн судалгаа бас байдаг юм билээ. Тэгэхээр өнөөдөр бид бас та бүхэндээ Хималай брендing яг энэ ханаа томоо одоо залгуурын өрөвсөлтэй, төвхийн өрөвсөлтэй, хархуурайхи ханаалга, цэртэй ханаалган зориулсан Диакоп болон Кофлетийг бас та бүхэндээ онцолж хүргэж байгаа. Тэгэхээр та бүхэндээ зориулаад Диакофын танилцуулгыг Хүүхдийн эмч зөвлөж байна. Булангаараа бас танилцуулсан байгаа. Ингээд энэхүү танилцуулгыг хүргэж байна. Ханаалга намдаах сахарын агуулмжгүй шингэн эм Диакоп. Дархлаа сайжруулах ба вирусын эсрэг үйлдэлтэй. Гурзан хоолойн салстын цочрлыг бууруулж тайвшруулна. Өрөвслийн болон харшлын эсрэг давхар үйлдэлтэй. Салстын цочрлыг бууруулна.
Биеийн халдвар эсэргүүцэх чадварыг дээшлүүлнэ, ханиалга намдаах үйлдэлтэй. Сэрийг шингэрүүлж хураа ханиалгыг намдаана. Янз бүрийн шалтгаантай ханиалгыг намдаана. Цусан дах сахарыг хэмжээг нэмэгдүүлэхгүй, сахарын агуулмжгүйч тааламжтай амттай. Хэрэглэх заавар. Хүүхдэд 6 сараас дээш насны хүүхдэд цайны халбгаар өдөрт 3-аас 4 удаа уулгаж хэрэглэнэ. Насанд хүрэгчдэд 1-2 цайны халбгаар өдөрт 3-аас 4 удаа ууж хэрэглэнэ. За тэгэхээр эмч зөвлөж байна болонгаараа та бүхэндээ Диакоф ханиадны сирафын талаарх мэдээллийг хүргэлээ өргөжлүүлээд SBN TV пэйж хуудсан дээр лайваар үзэж байгаа үзэгчд маань маш олон асуултуудыг бидэнд дээрүүлсэн байна. Тэгэхээр хөтлөгч лав гондралтайгаа холбогдъё. За баярлалаа. Эхний үзэгчийн асуултыг хүргэе. Мөгийн мөнх бат гэсэн хаягтай үзэг сайн бацгаана уу? 5 настай хүүхдэд кофлетийг ямар тунгаар яаж өгвөл зүгээр вэ гэсэн асуултыг ирүүлсэн байна. За баярлалаа. За даваа цэрэг маань. Кофлет гэсэн үү? Тийм. Кофлет имийг 1 цайны албаар өдөрт 3 удаа өгөхөд болно. Тийм. Албаг гэдэг нь жижиг албаг. Тийм, ер нь бол цайны албаг гэдэг нь бол 5 мл хэмжээтэй маш жижигхэн албаар өглөө орой өдөргөө 3 удаа хүүхдэд өгнө гэсэн. Тэгээд болж өгвөл яг ханиадныхын шинж тэмдгийг арилтал болгол зүгээр. Энэ юм маань өөрөө 100% ургамлын найрлагатай юм учраас тухайн хүүхдэд бол ямар нэгэн гаж нөлөөлөхгүй. За дээрэс нь кофлет маань маш сайн зүгийн балны агуулмжтайгаа. Энэ маань маш сайн цэрийг ховлох шингэлэг үзүүлнэ. Дээр нь адгатай весикагээ бас ургамал агуулдаг. Энэ ургамал нь бас мөн цэр ховлох шингэлгээсээ гадна ханиалга намдаах үйлдэл бас давхар үзүүлдэг. За баярлалаа. За үргэлжлүүлээ дараагийн асуултыг бидэнд дээрүүлээрэй. За дараагийн үзэгчийн асуулт бол тунгаа гаан хуй гэсэн хаягтай үзэгч. Сайн бацхан уу хоолойны махнаас болж хүүхдийн амнаас ямар нэгэн эвгүй үнэр гарах тохиолдол байдгүй. Ер нь энэ үнэр нь яг хаанаас ч юунаас ч гардгийн бол гэсэн асуултыг ирүүлсэн байна. За баярлалаа. За амнаас эвгүй үнэр гарах бол олон шалтгаантай. Хоолойны махнаас гэдэг нь одоо тухайн хүүхэд хэдэн настай юм бол гэдэг бас байна. Би түрүү ярьсан нөгөө өөрөө ингээд ажилласаар байгаа. Тэгээ байнга нянгийн халдвар төртөд авах юм бол дархлаа одоо нөгөө дархлаа идэвхэн сулраад өөрөө өвчин үсгэгч болоод хувирчдаг. Тийм учраас магадгүй одоо уут хэлбэртэй болоод дотроо эдээ хагуулад явж ээж магадгүй. Зарим эцэг эхчүүд хэлдгийн 10 гаруй насны хүүхэд агуулж ирээд манай энэ хүүхдийн хоолойноос нэм хатсан шар будаа шиг юм гараад байна гэд. Тэр бол нөгөө уутан дотор байгаа эдээ идэхгүй хэлбэрээ байж байгаа эдээ байхгүй. Тэгэхээр тийм хоолойны үрслийн үед бас гарч олно. Гэхдээ шүд буйлны үрсэл байна уу, амдын хөндийн үрсэл байна уу? Аль эсвэл бас магадгүй нөгөө хотоодны хеликобактер гэдэг юм явж ивэл бас их амнаас эвгүй үнэр гардаг. Тийм учраас мэрэгжлийн хэмжээнд хандаад үзүүлээд шинжилгээ хийлгээд зүлгээ авсан дээрээ гэж зөвлөе. Ер нь хоолойны маха ахуулсны дараа ахиж хоолой өвдөх үү? Хоолойны маха ахуулсны дараа өвдөж болно. Нөгөө даарч хүрэх идээлж нөгөө уут хэлбэртэйгээр өвдөхгүй. Даарч хүрэх ханиал том уу хүрэх энтертэй холбоотойгоор улаах залгүүрийн үрсэл, түнхийн үрсэл бол байж болно. За баярлалаа. За дараагийн үзэгчтэйгээ холбогдъё. Байна уу? Байна уу? За өдрийн мэнд төргийн нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Би нэг ханаас ирээд За. Тэгээ нэг өрхийн зүйлсээр энгийн гэдэг нэг өөр амьд юм бичсэн. Тэгээд нэг бас хайжрахгүй тэгээд хажуугаар нь Якобын давхар махар өгч болж юм болов. За хэдэн настай хүүхдээ? Одоо 5 настай. Халуурсан юм болов. За ямар шинж тэмдэг байгаа вэ? Манай эмч нарт бас дэлгэрэнгүй мэдээллийг өгөөрэй. За нэмж асуух асуулт. За баярлалаа. За тун удахгүй танд зөвлөгөө өгнө. Чи харуулах уу? За ханиад томоо хүрээд энэ Диакоф гэдэг сиропыг өгч болох уу гэж энэ тэрийг. За би тэрнээр нь хариулж. Энэ нэмийг бас өгж болно.
Ер нь бол хуурай хий ханиалгаж байгаа гэсэн тий. Хуурай хий ханиалгаж байгаа бол ер нь бол цэр хохлох шинэлэг юм уух шаардлагагүй гэсэн үг байхгүй. За тэгэхээр энэ хүний хувьд бол манад өөр березол гэдэг юм байдаг. Яг хуурай ханиалганд зориулсан хуурай ханиалгалтын зориурыг багасгадаг тийм 100% ургамлын найрлагатай юм байна. Тэгэхээр та хүүхдээ березол сиропоор 1 цайны алгаар өдөрт 3 удаа суулгаж болно. Гэхдээ надад яг кофеийн давуу тал нь юу санагдсан шүү. Тэр нөө танилцуулгаас үзэж яхад нөө цэр хохлоо, хуурай ханиалган, төмхийн юунд гэд бид нар чинь бас нэг эмээс орохоор цэртэй ханиалгаж байгаа зөвхөн цэр хохлох зорилгоор за хуурай ханиалгад юм гээд нэг шинж тэмдэг давхардаад тахад өөр олон юм уух шаардлага гараад идэг шүү. Тэг шаардлагагүй юм болов гэж бодсон шүү. Яг нөгөө ханиалгыг үндсэн 3 ангилдаг. 3 гэж ер нь бол 2 ангилалтай. Үр дүнтэй ханиалга, үр дүнгүй ханиалга гэх 2 ханиалгаж байгаа. Үр дүнтэй ханиалга гэдэг бол яг ингээд нөө уушгин дотор ямар нэг одоо өрөвсөл үүсэтэй цэр өрөвслийн шингэн буюу одоо цэр маань үүсээ цэрийг бол ханиалгах механизмаар уушгинаас гаргаж байгаа. Энийг бол үр дүнтэй ханиалга. Үр дүнгүй ханиалга гэдэг бол одоо ханиалгаад байдаг чэйжин дотор нь цэр хэржигнээ сонсогдоод байдаг гаргаж чадахгүй байгаа ханиалгыг бол үр дүнгүй ханиалга гэж байгаа. Гэтэл энэ үр дүнгүй ханиалганд бол яг харахгүй манад Якоб Кофлетиг бол зөвлөн. Тэгснээр одоо энэ дотор агуулж байгаа урамлууд нь болохоор доторх тэр цэрийг хохолж шингэлээд гадагшлуулдаг. Гэтэл бас зарим тохиолдолд хий ханиалга арай тусдаа сэдв болоод байна. Хий ханиалга гэдэг бол гуурсан хоолой саст цочрол өгөөд тэгээд тэрэн дотор бол ямар нэг одоо өрөвслийн шингэн цэр бол байхгүй. Тэгэхээр тэр хүнд бол ханиалгад байх нь илүү их завир үсгээд чэйжээр өвдөх завирыг нэмж өгдөг. Тэгэхээр энэ хүний хувьд бол одоо хүүхдийн хувьд бол хий ханиалгын дарах одоо ийм ус нь илүү тохиромжтой байхгүй. Тэгэхээр тэр березол гэдэг сиропыг бол илүү тохиромжтой гэсэн үг. За баярлалаа. Тэгээд бас энэ дээр зөвлөд хэлгээд бол одоо эмийн санд ороод хүмүүс маань бол нэлээх шууд ингээд эмээ зөвлөд авдаг штеп. Тэр үед одоо зүгээр хий ханиалгаж байгаа үед бол та цэр хохлох шинэлэг хэмээг бол авах шаардлагагүй гэдгээс ойлгох хэрэгтэй. Байна. За нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. За манай хүүхэд одоо 5 настай байхгүй юу? Хоолойны махтай гэсэн байгаа. Тэгээд өөрт нь бол ямар ч зөвөр байхгүй байгаа. Заавал хоолойны махыг авахулах шаардлагатай байдаг юм уу яах юм бол. Жилдээ хэдэн удаа өвддөг вэ? Өвдөхдөө эдэлж өвддөг үү? Ерөнхийдөө бол хоолойны өвддөггүй гайгүй. Ер нь бол их өвдөж байдаг. Гэхдээ ханиад хүрэхдээ нь хоолой дандаа барьцдаг байхгүй. Тэгээд заавал тэгэж ханиад бариулдаг хоолойнтой болохоор энэ хэлсэн чинь энэ төдөлөө заавал авах гэдэг байгаа байхгүй. Амар хоолойно. За яах юм чи зөвлөө авах тийм. За ойлголоо. За баярлалаа. За эвч бол ахуул гэсэн бол ахуулах заалттай л байгаа гэж би бодож байна. Тийм учраас ахуулах заалт байгаа учраас эмч ахуул гэсэн баха. Гэтэ та нягтлуулъя гэж бодож ивэл манай гигийн ар үрэмлэг хаавал дүүргийн 3 дугаар хороо, хаавал тааврын 3 давхарт байрладаг. Хаавал тааварт та чихамар хоолой эмч хүүхдийн эмч дээр ирж үзүүлээд зөвлөгөө авах боломжтой. Манай эмнэлэг 10 сарын 10-ны өдрийг дуустал нийгмийн хариуцлагын хүрээнд чихамар хоолой хүүхдийн эмч маань үзэлгэн төлбөргүйгээр явагдаж байгаа. Төлбөргүйгээр гэдгийг хэлье. За баярлалаа. Байна уу? За сайн байна. Өдрийн мэнд хүргэе. За та асуулт асуугаарай. 3 настай хүүхэд ингээ ханиалгаад тэртээ ханиалгаад. За. Тэгээд хөлрөөд халуураад хөлрөөд. Хит хүртэл халуураад байгаа юм бол тэгээд бүсгэн гадагшлахгүй байна гэдэг юм. хизэнээс эхэлсэн хэд хоног гадарч байгаа. За шинж тэмдгийн талаар жоохон дэлгэрэнгүй мэдээлэл өгөөрэй. Халуурч байгаа юм болохоор тэр өдөртөө халуураад одоо нэг 5 юм харуулсан зөөлөө халуурах тахтаа дараа 5 дээр дахиад халуурах юм уу? Тэр шүндээ хөлрөө. За. Энэ байдал хэр удаа үргэлжилж байгаа юм бол? Эмчэд үзүүлж зөвлөгөө авсан уу? За 10 хоног шахам үргэлжилж байгаа 3 настай хүүхэд халуураад
им уугаад дахиад халуурж ийн гэдэг бол ямар нэгэн өрөвслийн хурц өрөвсөл явагдаад байна гэсэн. Тийм учраас мэрэгжлийн эмчид энэ тэргуунд үзүүлж зөвлөгөө авах шаардлагатай байна. За тэгэхээр ер нь хүүхдийн сонсож шууд нэвтрүүлэг маань та бүхэндээ мэрэгжлийн салбарын эмчнэрийг урьж оролцуулаад урьдчилан сэргийлэх зөвлөгөө мэдээллийг хүргэдэг хамгийн чухал зүйл бол мэдээж яг эмчдэрээ хүүхдээ аваачаад өөрийн биеэр нь үзүүлэх нь бол хамгийн чухал зүйл шүү. За. Байна уу? За байна. Өдрийн мэнд төргийн нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. За асуултаа асуугаарай. Өөрөөр хэлбэл хамрахны шингэн гараад тэгээд нэг амгцлийн зураг тавьдаг зэрэг орны чинь галбаад байна. Өөр цавар байсан юм уу? Хаяа нэг хуурай ханаа. Тэгээд жоохон тайван болчихлоо. За ойлголоо. За 3 сар 20 хоногтой 25 хоногтой хүүхдэд хамраас нь шингэн нус гарангуут л амоксициллины сироп өгсөн байгаа байхгүй юу? Тэгэхээр яг амоксициллины сироп өгөх заалт бол шингэн нус биш. Шингэн нусны нус гарж ийн гэдэг бол нөгөө түрүүний анх ярьсан вирусын үүсгэгчтэй томоо төстэй өвчний шинж. Тэгэхээр ямар ч шаардлагагүй үед нь антибиотик өгчхөөр антибиотик өөрөө ням бактерийг устгахын зэрэгцээ бидний бие махбодод байдаг хэрэгцээтэй бактериудыг устгачдаг. Хоол боловсруулалтанд оролцдог. Энэ бактериудыг устгачаар суулгалт өвчин 2-р гараад ирж байгаа. Тийм учраас суулгалт одоо өдөрт хэдэн удаа суулгаж интернэс шалтгаалаад хамгийн түрүүнд дэлхийн эрүүл мэндийн байгууллага Монголын одоо хүүхдийн эмчнэрийн зөвлөгөөгөөр шингэн сэлбэгт авсны усамлаа хэрэглэнэ. Шингэн сэлбэгт авсны усамл дээрээсээ цайрын бэлтгэл гэдэг эмээ өгөхтэй 3 сартай хүүхдэд бол цайрын бэлтгэлийг 20 мг та гэж байдаг. 2-1-ээр буюу таллаад өдөрт 1 удаа 14 хоног заавал өгнө. За шингэн сэлбэгт авсны усамлыг 500 мл-т найруулдаг бол яг 500 мл буцалсан усаа буцалгаад бүлээн болгоод шингэн сэлбэгт авсны усмал буюу хорсоол гэж байгаа. Манайхан бол хорсоол гэд сайн мэддэг хэрнээ шингэн сэлбэгт авсны усмал гэд ярихаар бас мэддэг. Хорсоолоо хийгээд бүлээнээр нь найруулад халаахгүй хөргөхгүй тэр яг найруулсан температурээр нь хүүхэд хүсэж байгаа бол хүссэн хэмжээгээр нь одоо хэрвээ уухыг дургуйцаад байгаа бол боломжийн хэмжээгээр боломжийн хэрээрээ ингээд шингэн сэлбэгт авсаа уулгах хэвээр. Үүний цаана боломж байвал эмчит хандаад нэмэлт зөвлөгөөнүүдийг аваарай л гэж хэлье. За баярлалаа. За дараагийн үзэгчтэйгээ холбогдъё. Байна уу? Байна уу? За байна. Өдрийн мэнд төргийн нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Байна. Та нэвтрүүлэгтэйгээ холбогдсон байна. Би нэг юм асуух юм аа. За. За та асуултаа хариулаарай. Манай аажаахан 4 настай юм аа. Тэгээд хоолойны аягүй том махтай. Тэгээд тэр махыг одоо 4 настай хүүхдийн махыг авч болдго юм уу? Үгүй энэ талаар мэдээлдэг үү гэж. За жилдээ ер нь өвддөг үү? Ер нь өвднөө тэгээд жоохон доороосоо даарах юм уу? Тэгэхэд ер нь өвдчих гээд байдаг байхгүй юу? Хэдэн удаа өвдөж исэн бэ? 5-6 удаа болоод өвдчихнөө. Жоохон ханаад манад хөршин тиймэрхүү болгоод өвдчих гээд байдаг байхгүй юу? Идэлжсэн үү? Идэлнэ. За. Ер нь өвдөө тохиолдолд жоохон идэлчих гээд тэгээд аль болох идэлүүлэхгүйгээл содоос мусаар зайлуулаад тэгээд ер нь улаасалтад ер нь байнгын улаасчих гээд байдаг. За баярлалаа. За 4 настай жилдээ 5-6 удаа өвддөг. Тэгээд ер нь л идэлэх гэдэг болвол ахуулах заалт руу явж ийн гэсэн үг. Ер нь би түрүү хэлсэн жилдээ 3 буюу түүнээс дээшээ идэлж өвдөд байх юм бол ахуулдаг заалттай гэд.
Гэхдээ бас яг чих хамар хоолой эмчд үзүүлээд одоо эдэлүүлэхгүй байх тийм зөвлөмж авах хэрэгтэй. Одоо зайлшгүй шаардлагатай шинжилгээнд өөрчлөлт гараад хоолойнд байнга өвдөөд цаашаа нөгөө бусад амин чухал эргэтэн лүүгээ халдвар дамжуулах гэдэг бол энэ голомтыг таслахаас өөр аргагүй гэж зөвлөе да. За тэгэхээр үргэлжлүүлээд даваа зэрэнгээс одоо түрүү хэдүүлээ кофлитийн талаар үзэгчтэй мэдээлэл өгсөн шүү дээ. Одоо тэр Дяков сиропын талаар бас тодорхой хэмжээний мэдээллийг бас өгье. За тэгээ Дяков сироп маань бол ямар нэгэн сахарын агуулмж байдгүй гэдгээр их даваа талтай. За тэгээд 6 сартаагаас эхлээд дээш сартай бүх хүүхдүүд хэрэглэж болно. Мөн насанд хүрэгчид бас хэрэглэж болж байгаа юм бүтээгдэхүүн маа. За гол үйлдэл нь ерөөсөө цэр ховхлох, шингэлэг, ханиалга намдаах, за гурсаа хоолой өрөвсөл тэ ханиа томооны үед бол хэрэглэх юм бүтээгдэхүүн байгаа. За мөн энэ нөгөө сахар агуулаагүй мөртлөө айгүй гоё амттай байдаг байхгүй. Тэгээ хүмүүс яагаад ийм амттай гэдэг ингээ их асуудаг. Гол нь бол дотор нөгөө чихэр өвс маань агуулсан маа. Тэгээ чихэр өвсийг бол монголчууд бол маш сайн мэднэ тэ. Ханиа томоо хөрсөн үедээ ерөнхийдөө бол нөгөө цэр ховхлох, шингэлэх, өрөвсөл дарах үйлдлийн ашиглах залгаар бол их хэрэгэлдэг юм бүтээгдэхүүн байгаа. За мөн чихрийн шижинтэй хүмүүс бас хэрэглэж болдгоор их даваа талтай бүтээгдэхүүн. Тэгэхээр 6 сараас эхлээд хэрэглэж болно гэдэг чинь бас нөгөө бага насны нөгөө манай нэг найз тоглолт хийдэгс бага насны хүүхдүүд хэрэглэдэг юм чи айгүй чанартай байдаг шүү гэж хэлдэг шгээл. Тэгэхээр яг нөгөө цэвэр ургамлын гаралтай болохоор мэдээж бага насны хүүхдүүд бас хэрэглэхийг зөвшөөрж байна тийм ээ. За баярлалаа. Тэгэхээр SBN TV пэйж утсан дээр маань лайваар үзэж байгаа үзэгчдийн маань асуулт маш их ирсэн байна. Найруулагч нас одоо комментийн асуултуудыг авъя гэж ингээ хөтлөгч хавгандралтайгаа холбогдъё. За баярлалаа. Ингээд дараагийн үзэгчийн асуултыг хүргэе. Цэнгэ гэсэн хаягтай үзэгч сайн байцгаана уу? Хүүхэд нь одоо 1 нас 2 сартай юм байна. Тэгээд хүүхэд нь ерөнхийдөө ханиад л хүрэх болгондоо хоолойнд байнга идэлүүд өвдчихдэг юм байна. Энэ яг юунаас болдго юм болоо гэсэн асуултыг ирүүлсэн байна. Тэгээ өнөөдөр яалтч нэгт айгу хэрэгтэй сэдв ярьж байна. Хоёрт ер нь яг улирлан ч гэсэндээ яг жишээлбэл яг ингээд нэг зунаас нэг намарлуу шилжгээл жоохон сэрүүсэд эхлэхэд ойр орчмоор байсан бүх хүний хоолой өвдөл би хүртэл нэг 2 хоног халуураад авсан. Тэгэхээр яг энэ хоолойны өвдөлтөөс ганцхан тэгэхээр дараад тахаас бас болохгүй байна гэдгийг манай үзэгчид бас сайн ойлгох ёстой юм шиг байна. За 1 нас 2 сартай хүүхэд хоолой идэлж өвдөд идэг гэж байна шүү дээ. Ханиад хүрэх болгондоо л идэлж өвчих гэдэг. Тэгэхээр би бас түрүү хэлсэн хөөмийн залгуурын арчтас гэдэг юмыг антибиотик хэрэглээгүй байгаа дээрээ өгөөч л гэж хэлэх хэрэгтэй байна. Одоо яалтчгүй антибиотик хэрэгэлсэн ч юм уу ойрхон одоо антибиотик хэрэгэлчээ сарын дотор эргээгээд идэлээд өвдөж байгаа бол эмч дараагийн сонголтынхаа эм антибиотикийг сонгодог. Ганцхан төрлийн эмийг одоо өнөөдөр ирэхэд амоксициллин бичээд өгсөн бол 10 хоногийн дараа хүрээд ирлээ дахиад идэлсэн бол би амоксициллин бичээд сууж болдоггүй. Яагаад гэвэл ням бактери гэдэг юм чинь одоо биднээс илүү ухаантай болчиход байна шүү дээ. Амархан хөргөөд өөрийгөө өөрчлөөд одоо тэр тухайн антибиотикийн эсрэг холбогдоод өөрийгөө өхүүлэхгүй байх тийм чадварыг үүсгэж байгаа учраас мэрэгжлийн эмчид заавал хандаж зөвлөгөө авч байгаарай гэж хэлмээр байна. Дашрамт хэлэхэд мөн энэ нэвтрүүлэгт орж байгаагаараа би шууд одоо хүүхдэд ийм л уураад гараад байна гэсний дагуу тийм антибиотик хэрэгэлтийг ингэж зөвлөх боломжгүй. Яагаад гэвэл тэнцээ уур шаналгаа, дээрээс нь асуумж, дээрээс нь бодит хөдөлгөөний хэсэг нэмэгдээд, дээрээс нь одоогийн хүүхдүүд бол ер нь их янз бүрийн юм танд их арчламтай учраас шууд утсаар нэг асуугаал тийм юм хэрэгэлчихүү аль эсвэл юу хэрэглэх үү гэсний төлөө тийм антибиотик шууд хэрэглэх боломжгүй учраас энийг бас ойлгоорой гэж хэлье. Тэгээ хүүхдийн сонсож шууд төвтрүүлэг маань ч гэсэндээ үзэгчтэй зориулаад урьдчилан сэргийлэх зөвлөгөөг л хүргэдэг. Тэгээ мэдээж хамгийн чухал зүйл бол бас давтаж хэлье. Мэдээж яг мэрэгжлийнхаа эмч дээр очиод тэгээ бодит үзлэгийг хэлгээд асуумжаа бөглөө. Дээрээс нь хүүхд болгоны бие организм өөр байгаа гэдгийг та бүхэн маань эцэгчүүд маань маш сайн мэдж байгаах. Ингээд үргэлжлүүлээ дараагийн асуултыг хүлээж авъя. За дараагийн үзэгчийн асуулт бол Cindy Hipio гэсэн хаягтай үзэгч сайн байцгаана уу? Хүүхэд нь 6 сартай юм байна. Тэгээд хоолойн амархан өвддөг. Үзүүлэхээр ерөнхийдөө хоолойн улаасан байна гэдэг онцлогтой байт юм. Тэгээд ерөнхийдөө энэ байдлаараа 2 сар явж байгаа. Тэгээд хоолойн ингээд зүгээр болсон ч гэсэн дараа нь ингээд буцаад амархан өвдчихдөг учраас ямар нэгэн арга хэмжээ байдаг болов. Тэгээд ямар антибиотик юм хэрэглэл зүгээрээ гэсэн асуулт ирүүлсэн байна. За баярлалаа. За
мөн л ялгаагүй 6 сартаагаас эхлээл хоолойн өвдөж байна те. Тэгэхээр та боломжтой бол одоо маргааш хагас өдөр манай эмнэлэг гигийн арга эмнэлэг 10 цагаас 15 цаг хүртэл ажилладаг. Бид нар түрүү хэлсэн манай эмнэлэг тодорхой хугацаа зарлаад одоо 10 сарын 10 хүртэл чихамар хоолой эмч, хүүхдийн эмч маань үн төлбөргүй үзлэг хийж байгаа. Ирээд үзүүлээрэй гэж зүйлээ. Эмчээсээ нэмээд нэг асуулт асуухад ер нь яг ингээд хоолой өвдсөн чи хүүхдийн ингээд би тавуурхаад ирж тэнгүүд мэдээж яг эмчнэр маань нэг эм бичиж өгдөг. Гэхдээ яг энэ эмийг байвал аваад болохгүй орлуулад энэ эмийг авч олно гэдэг ч юм уу те. Тэгэхээр ээж аав маань тэрэнд наацхын мэдлэгтэй байх хэрэгтэй юм байна л да. Тэгэхээр ер нь эм авахтаа эмийн заавар дээрээс эмийн скул орц найрлаган дээрээс нь юуг нь харж илүү мэдэж хоёрыг ижлэх юм аваарай гэж зөвлөхөө. За энэ нь арай илүү одоо хор багтайч гэдэг ч юм уу. Одоо би яг тэр мэрэгжлийнх нь нэмлээд том юм мэдгүй л одоо яаж авах хэрэгтэй гэдэг юм бол. За ер нь манай монголчууд их дураараа хүмүүс тий. Нэг их дураараа би бол тийм л нэртэй байгаад байгаа. Их дураараа ямар нэгэн өвчний шинж тэмдэг гарангуут хамгийн түрүү хайн ханддаг вэ гэхээр аптекийн хүмүүс танддаг. Аптекийн биенээсээ зөвлөгөө авдаг. Ямар нэгэн одоо ээжүүдийн групп ч юм уу тэндээсээ зөвлөгөө авдаг. Гэхдээ өвчин бол тийм биш юм аа. Тодорхой үүсгэгчтэй яагаад эмч хүн байгаа юм? Яагаад эмч дотроо хүүхдийн эмч байгаа юм? Эмч дотроо ушигны эмч байгаа юм гэд байдагтай адилхан ням бактери гэсэн тийм нарийн одоо байдаг учраас хамгийн түрүүнд л би эмчэд хандаач л гэж хэлмээр байна. За эмчэд хандаад үзүүллээ. Эмчилгээ бичээ зөвлөд өглөө. Эхний аптект ороод тэр эмийг авъя гэхэд тухайн эмийн санд тэр эм байхгүй гэж болно. Тэгээд манай эмийн санд байхгүй байна гэвэл эмийн санчаас нь ингэж асуудаг. Энийн оронд өгчих юм байвал өчгөө гэдэг. Аль эсвэл эмийн сан чинь манай эмийн санд яг наад эм чинь байхгүй нэ энэ эмийг орлуулад хэрэглэдэг. Тэгэхээр тэр эмийн санж буюу эм найруулагч гэдэг хүн болвол эмчийн заавраар бичсэн эмчилгээг яг тэр ямар эм бичин тэрийг л өгөх ёстой хүн. Тэгэхээр эмчийн зөвлөсөн эмийг тухайн эцэг эхч өөрчлөх боломжгүй юм, эм найруулагч ч өөрчлөх боломжгүй юм. Тэгэхээр тухайн мэрэгжлийн эмчэд хандаж бичсэн эмийг нь л авч хэрэглэж байгаарай л гэдэг зөвлөгөө. За даваа цэрэнгээс бас асууя л да. Жишээлбэл Хималай, Деко, Кофлет маань ургамлын гаралтай гэж байна шүү дээ. Тэгвэл ургамлын гаралтай эмийн даваа тал нь юу гэдэг юм бол? Ургамлын гаралтай гэдэг нь болж байгаа арай буруу үг хэллэгдээ ордог юм байна. Яагаад гэвэл ургамлын гаралтай гэчихэд ургамлаас одоо дээжийг нь аваад баг зэрэг эргэлээд химийн найрлага ингээ оруулаад хийрсэн бүтээгдэхүүнийг бол бас ургамлын гаралтай гэж ярьдаг. Манайх болохоор ургамлын найрлагатай гэдэг бүтээгдэхүүн найрлагатай. Өөрөөр хэлбэл энэ дотор орж байгаа бүх бүтээгдэхүүнүүд 100% ургамл. Тийм учраас маш ургамлын найрлагатай бүтээгдэхүүн гол онцлог нь 100% ургамлын найрлагатай юм бүтээгдэхүүн учраас нөгөө гаш нөлөө байхгүй хортой нөлөө багтаа байдаг тэрүүгээр хоруу чанаргүй гэж бараг хэлж болно. Тийм ийм бүтээгдэхүүнүүд байдаг. Дээрээс нь манай хямлайн бүтээгдэхүүнүүд бүгд судалгаатай байдаг. За тэгээд судалгаа нь бол интернетэд одоо байгаа. Тэгэхээр та бүхэн одоо чинь манай Диакопыг жишээ сонирхож байлаа гэж бодоход Диакоп хямлаа гэл Google дээр хайнгууд бүх төрлийн судалгаа нь гараад ирнэ. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл судалгаагаар нотлогдсон хүүхдүүд дээр хэрэглээд үзсэн дээрэс нь ямар нэгэн одоо гаш нөлөөгүй гэдэг нь батлагдсан гэдгээр их даваа талтай. Дээрэс нь одоо эмчийн зааваргүйгээр бас хэрэглэж болдог. Өөрөөр хэлбэл жоргуу олгогддог гэдэг эмийн ангиллалдаа ордог. Учираас эхний сонголтоор ээж аав нар маань антибиотик юу ч гэсэн сонгохоос өмнө те ядаж эхлээд манай одоо чинь ургамлын гаралтай найрлагатай бүтээгдэхүүнээс та бүхэн сонгоорой гэж зөвлөмөр байна. Тэр эмийн жоргуу олгоно гэдэг чинь тодорхой хэмжээний нөгөө тэр нөгөө түрүүний хэлээд байгаа хоруу чанар нь илүү бага, тэг илүү найрлагын хувьд илүү зөөлөн. Монгол улсад бол хүүхдийн өвчний цогц менежмент гэдэг 5 хүртэлх насны хүүхдүүдэд зориулагдсан хөтөлбөрийг дагуу эмчилгээ үйлчилгээгээ Монгол улсын хүүхдийн үзэж байгаа эмч нар явуулдаг. Тэрэн дээр юу гэж заагдсан байдаг вэ гэхээр ханаад шуухна гэдэг онш тавигдсан буюу бид нар одоо томоо төвчин гэдэг яриад байгаатай холбоотой ханаад шуухна гэдэг онш тавигдсан болвол ханиалгыг хоргүй зөөлөн эмээр эмчлээ гэдэг зөвлөмжтэй. Тэрний дагуу одоо энэ Хималай брендийн бүтээгдэхүүнүүд бас зөвлөгдөж явдаг гэж хэлээ. За баярлалаа. Байна.
Байна уу? Ноо. За өдрийн мэнд төргийн нэвтрүүлэгтэйгээ холбогдлоо. Өдрийн мэнд. За асуултаа бидэнд дөрүүлээрэй. Манай хүүхэд нөө сайхан ротавирусын халдвараар өвдөх юм байхгүй юу? За. Тэгээд нөгөө одоо болохоор гүйлгэлт нь ерөнхийдөө зогссон. Өдөрт 4-5 удаа гүйлгэж байгаа. Тэгээд энэ болохоор тайрын бэлтгэл тэгээд нөгөө лактофитгийн ашигтай бактери зөвлөх юм аа. Тайрын бэлтгэл ашигтай бактери хоёроо нөгөө дан тэжээлийн хугацаа 5-10 хоногтой. Тэжээлийн өмнө хойно хэдийн хугацаанд өгөх нэгдүгээр хоёрдугаар болохоор одоо нэгэнд нөгөө гүйлгэлт нь хавцсангууд зогсоод гисний өнгөс сууж байгаа болохоор хосоолыг өгөх хэрэгтэй өвгөр хэр хэмжээгээд яаж өгөх вэ? Унтцайхад нь заавал хэрэж өгөх үү? Тэгээд манай хүүхэд бас бор хоолнд ер нь орох гээд нэмэлтэн байхгүй явж хүүхэд андаа өгснөх. Тэгээд сайн нөгөө өвчнөөсөө болоод одоо би нөгөө бүх нөгөө нэмэлт таашнууд ногооны нөхшөө бүгднийг харсан байгаа. Энэнийг одоо би хизээнээс үргэлжлүүлж өгч болох вэ? Уул нь бол бамтнлуу бараг орохгүй явж байгаа. За. Энэ талаар зөвлөгөөг. За. Цайр болохоор би нөгөө тусаалхан буюу нөгөө бибитгэр өгдөг цайр өгдөг. Тэгээд патрикын цайр бибитгэр өгдөг нөгөө цайр хоёр шингэн цайр хоёрын үйлчлэгийн ялгаа байна уу? За баярлалаа. Арай илүү үйлчлэгээтэй аль нь юм болоо? За 5 сар 20 хоногтой хүүхэд бар хоолнд орох гэж байгаа. Ротавирусын суулгалт. Ротавирусын суулгалт буюу энэ цочмог суулгалттай. Цочмог суулгалт бол бас амьсгалын замын цочмог халдвар хэлбэртэй одоо өвчин байгаа. Одоо бол 5-6 гэж байгаа. Зүгээр 5-6 суулгаад эхэлж байгаа байхад эцэгчүүд ямар бас сэтгэл зүйтэй байдаг вүлээ те. Тэгэхээр ротавирусын суулгалт гэдэг бол хоногтоо өдөртөө 10-аас 20 удаа суулгадаг ийм их хэмжээтэй. Нэг удаагийн одоо баасны хэмжээ бол маш их. Тэгээд дээрэс нь их эвгүй хорц үнэртэй цайвар цагаан суулгалт байдаг. Гэхдээ одоо бас тогтворжоо 5-6 болоод буурч эхэлж байна. Цайрын бэлтгэлийг бол өгөхөн зүйтэй. 5 сар 20 хоногтой хүүхдэд бол 20 мг-тай Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас одоо зөвлөсөн цайр нь бол 20 мг-тай цайр байдаг. 20 мг-тай цайрыг 6 сар хүрээгүй хүүхдэд 2-1-ээр буюу 10 мг-аар өдөрт 1 удаа 14 хоног заавал өгнө. Энэ дагуу та өгөөрэй. Цайрын бэлтгэлийг та өрхийн эмнэлгээс одоо боломжтой бол байгаа бол авч болно. Өмнөх 17 онд одоо 17 оны намар би Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ирсэн одоо нэг цайрын бэлтгэлийг өрхүүдэд хуваарлсныг мэдж байна. Үлдэгдэл байж магадгүй. Тийм учраас болж өгвөл шахмал цайраа өгөөрэй гэж зөвлөе. Хоёрдугаарт нь хорсоол гэж асуусан тийм шингэн сэлбэгт авсны уусамлыг манайхаа одоо ингээд суулгалт багасчвал орхичин гэж боддог үгүй. Шингэн сэлбэгт авсны уусамлыг баас одоо хизээ хэвэн болно. Тэр болтол заавал үргэлжлүүлж өгнө. Гэхдээ нөгөө гэртээ бэлтгэдэг ариун цэврээр л ахын дэглэмээ бас сайн мөрдөрэй гэж хэлээ. Дараагийн дугаарт нь хизээ одоо хоолнд нь буцааж оруулж болох вэ гэж асуусан тийм. За харцсан байгаа. Тийм. За тэгэхээр зэрэг одоо суулгалттай байгаа үед нэмэлт шинээр нөгөө бантан руугаа орохгүй явж байсан хүүхдээ шинэ бантан ч юм уу махны одоо шүлтэй бантан ч юм уу каш ч юм уу тийм шинэ хоол нэр төрлийн хоолыг бити нэмж өгөөрэй. Бас хизээ хэвэн болон тэрнээс хойш тогтворжуулж агаад хүүхдийнхаа биеийн байдлыг ажиглаж агаад нэмэлт хоолоо өгөөрэй гэж зөвлөмөр нь. Бактерийг бол хоолны өмнө хойно яаж өгдөм бэ гэсэн те одоо хэвийн бичил биетэн нэг нөхөн төлжүүлэх энэ бактериудыг хоолтоо өгж болно. Хоолны өмнө дараа гэсэн тийм заавал барих горин байхгүй гэж зөвлөё. За тэгэхээр үргэлжлүүлээд SBN TV пэйж утсан дээр маань лайваар үзэж байгаа үзэгчдийнхээ асуултыг авъя. Тэгээ нэвтрүүлгийн маань бас цаг дуусах тул төгсөн байгаа учраас асуултууд ирсэн бол бас багцлаад хүргээрэй. За баярлалаа. Ингээд ерөнхийдөө багтсан асуулт хүргэе. Ерөнхийдөө үзэгчид маань ханиадны талаар яг голчлаад асуусан байна л да. Яг ханиаданд ямар юм уул зүгээрээ за өмнө нь ирсэн шиг одоо хоолойны махны талаар ч юм уу за энэтэй холбогдуулаад хоолойны өвдөлт гэсэн сэдвээр ерөнхийдөө их асуултуудыг ирүүлсэн байна. За ер нь ханиад томоныг улирлан ирсэн. Тэгэхээр ер нь одоо
зөндөө олон гаралтай ш. За доороос дарахаар хоолой өвддөг. За амьсгалын замын халдвар болохоор мэдээж бас хүүхд толгой өвдөх магадлалтай. Ер нь тэгээд яг урьдчилан сэргийлэх тийм зөвлөгөө маягаар ээж аавуудад зөвлөгөө өгвөл нэвтрүүлгийн маань бас цаг дуусах тунд өгсөн байна. За ханиад томоо бол ер нь дэлхий дээр 200 гаруй вирусээр үүсгэгддэг. 200 гаруй вирусээр үүсгэгддэг. Монгол улсад ч гэсэн тэр вирусуудын халдвар явж л байгаа. Тэгэхээр үнээс сэргийлэхийн тулд хамгийн гол нь хүүхдүүдээ энэ хүйтэн сэрүүний уйлралт нэгдүгээрт цаг агаарт нь тохирсон хувцас сунрыг өмсгөөч гэж зөвлөмөр байна. Өмнө өдөр нь ядаж эцэг эхчүүд цаг агаарынхаа мэдээг хараад дулаан хувцлаач, цаг агаарт нь тохирсон хувцсыг өмсгөөч. Тэхгүй тохиолдол байдаг. Би хүүхдийн эмч хүн учраас годомжинд гараад алхаж явхад хоёр хацрын улайлгцсан хоёр гар нь даарц ингээ хүүхэд явж байгаа. За энэ ч одоо ханиад том бол хүрхэндээ гэж боддог. Тийм байдалтай хувцалж болохгүй. Хоёрдугаарт хэрвээ ханиад томоогоор өвдсөн тохиолдолд илчлэг сайтай хоол хүнсийн нөгөөд гэртээ дулаан байлгаарай л гэж зөвлөх байна. Энийний учир шалтгаан нь юу юм гэхээр ихэвчлэн 2-4 насны хүүхдүүд ханиад томоогоор өвддөг. Дандаа цэцэрлэгт нь нусыг гойжуулаад, дайтаалгаал, халууруулаад эмийн нөгөөл явуулцдаг. Тийм. Багш нь ахгүй гэсэн ч гэсэн хар хүн байхгүй гэж хэлээл явуулдаг. Тэгэхээр энэ танаа хүүхдэд нэгдүгээрт бие махбод нь цаашаа хүндрэх эрсдэлтэй. Ер нь ханиад томоогоор өвдсөн хүүхэд хүндрэхгүй байна гэж юусоо байдаг. Дэлхийд дахина тэгж яривал одоо энэ ханиад томоогийн халдвар чинь 50-60% нь хүндэрдэг, уушгины хатгалгаа үүсгэдэг гэж үздэг. Учраас ханиад томоо хүрсэн үед гэртэн дулаахан байлгаад илчлэг сайтай хоол хүнсээр дараагийн дугаарт нь хангалттай хоол тэжээлийн өгөөч гэж зөвлөнө. Дараагийн дугаарт нь гэр орныхоо одоо орчин нөхцөлийг жишээ нь агаарын температураа 22 хэмээн дулаантай. Тэгээд ойр ойрхон агаарын сэлгэцэл явуулах боломжийг бүрдүүлээч. Хэрвээ үйл байгаад утаанд үнэхээр дарагдаад нөгөө цонхоо онгойлгож чаддгүй бол боломжоор агаар цэвэршүүлэгчгээ гараад ирсэн байгаа шүү дээ. Агаар цэвэршүүлэгч тавих бол бас боломжтой. Хамгийн гол нь бусдын одоо энэ ханиад томоотой хүүхдийг цэцэрлэгт нь явуулаад гадуур явуулаад авах юм бол өөрийн хүүхд хүндэрн дараагийн нөгөө ангид нь байгаа манай Монгол хүүхд одоо Монголын цэцэрлэгүүд 50-60 хүүхэдтэй нэг ангид тийм нэг дор байдаг. Хүрэлцэх талбай ямар вүлээ. Тийм учраас бусдын хүүхдэд мөн давхар ханиад томоог илүү их халдааж байна. Эргээгээд нөгөө өөрийнх нь хүүхэд эдгрээд ирэх үед нөгөө дараагийн хүүхэд өвдөд өөр дахиад хавсарсан халдвараар өөрөө чи хүүхдийг бас хүндрүүлд юм шүү. Тийм учраас гэрийн дэглэн бариараа л гэдэг зөвлөмж өгöd. Мэдээж яг ханиад томоо гэж ярихаар би нөгөө бусад өвчнөд харьцуулахад айгүй ингээд нэг хөнгөнөр хүлээж авдаг болсон. Эний одоо хүндрэлийг бас нэг тийм тоогоо болцсон ч юм уу тийм болохоор магадгүй эцэгчүүд маань тийм анхаарал болгоомжгүй ч юм уу сул хандснаас болоод дараагийн олон өвчнийн суурийг бас тавиад байдаг юм шиг санагддаг штэ. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөл бас манай даваа царай маань содорхой хэмжээс эцэгчүүдэд зөвлөгөө мэдээлэл бас хүргэж гэж хэлмээр байна. За тэгээ. За эмчийн хэлдэг яг зөв. Ер нь бол хүүхд саяны эмчийнхаа хэлсэн зөвлөгөөнүүдийг бас дагаад хэрэгжүүлээрээ. За үүнээс гадна та бүхэн бас бол гэрийн нөхцөлтэй эмчэд үзүүлэх боломжгүй байгаа ч юм уу тийм тохиолдол ч юм уу эсвэл яаралтай одоо эм авах шаардлагатай байгаа бол хамгийн түрүүнд одоо ургамлын найрлагатай эмийг бас сонгоорой. Тэр дундаа манай Диаков, Кофлетийг сонгоорой мөн 2-оос дээш насны хоолойн өвдөлттэй байгаа, завьртай байгаа үед бол манай Кофлет үрлүүдийг бас хүлэхээрээ зөвлөмөр байна. Тэгээд одоо ургамлын найрлагатай гэд хэлэнгүүт зарим хүмүүс бас их асуудаг нөгөө ургамлын харшилтаа өнгөрүүлж болох уу гэж асуудаг. Тийм. Тэгэхээр энэ тохиолдолд бол хэрэгж болно. Гэхдээ яг энэ одоо ургамлуудад харшилтай энэ дотор найрлаганд нь байгаа ургамлуудад харшилтай хүн бол мэдээж хэрэгж болохгүй. Тэгэхээр манай монголчуудын хувьд бол ихэнх тохиолдолд одоо нөгөө